Арилга тэмцэх газрынхан 5 жил гатсан анхны замын тендер шалгаруулалтыг шалгаж эхэлсэн. За тодорхойлбол арилга тэмцэх газраас зам тээвэр хөгжлийн яамд нэгжлэг хийж тус замын тендертэй холбоотой хэд хэдэн албан тушаалтыг шалгаж байгаамаа. Тэгвэл тендер зарлах үед салбарын сайдаар ажиллаж байсан улсын хурлын гишүүн энх хамгалан шалгасан уу? Тендер шударга явагдсан уу зэрэг асуудлаар түүнээс тодорхойллаа. Дархан Улаанбаатар чиглэлийн 204 км хатуу хүчилтэй авто замыг бүрэн шинжил хийхээр төлөвлөж тендер зарлан замыг нь хуулсан байдаг. Гэвч өнөөдөр хүртэл замын бүтээн байгуулалтын ажил удаашралт ашиглалтанд орж чадлгүй гацаар 5 жилийн үр үзэд байна. Тэгвэл өнгөрсөн 7 оны дархны замын тендертэй холбоотойгоор зам тээврийн яамны нэр бүхий албан тушаалтныг авилгатад тэмцэх газраас шалгаж эхэлсэн. Энэ хүрээнд тус салбарын сайдаар ажиллаж байсан инх хамгалаг шалгаж эхэлсэн гэх мэдээлэл байна. Харин уг асуудал тэрээр дараах тайлбарыг өгч байна. Өнөөдөр бол надаас мэдүүлэг авсан шалгасан надаас асуудал тодруулсан юм бол алга байна. За тэгээд би энэ дархны замын асуудлаас нэлээ олон удаа мэдээлэл өгсөн дөө. Тийм учраас мэдээлүүд миний пэйж дээр ч байж байгаа, өгсөн ярилцлагууд ч байж байгаа. Тэгээд юмны учир олдох хэлбүүдтэй, үнэн мөн тайлбарлах хэлбүүдтэй. Тий. Зарим өөрөө тасалбарт нэгжлэг хийсэн гэсэн тань тухайлбал одоо таны өрөө өнд чинь үзнэ үзэн л үздэг хэрэгтэй бол би бүх материал гаргаж өгөх билээ шүү дээ. Тий. Ер нь шалгах зүйтэй гэж бодлоо. Шалгаж тогтоох ёстой. Ер нь буруутныг болохтой шалгах тогтоох ёстой. Тийм учраас би өмнө нь тэр хэлдэг байсан. Сайн шалгах ёстой. 2018 оны 9 сарын ажил шүү дээ. 9 сард бол гэрийн хийгдсэн. А тэр үед яа бол үзэл зам тэрэн жад байгаагүй. За 2019 оны 7 сард тендер шалгалт нь явсан. Тендерийн одоо комиссийг томилох ажил бол манай төв тухайн төрийн нэр эмч нар одоо төрийн шин авах байж байгаа. Тэр хүн хийсэн. А тэгээд Азийн хөгжлийн банкны олон улсад төсөл хөтөлбөр шалгаруулдаг журам гэж байна. Тэр журмынхаа дагуу шалгаруулсан. Тендерийн босго өндөр байсан учраас Монгол компаниуд оролцох нь хязгаарлагдвал байсан. Уг тендерт 2 компани оролцож бүгд найрамдагтад ардулсан компани шалгарсан гэх тайлбарыг өгөөд за шалгуулахад бэлэн гэдгийг онцолсон юм а. Ийхүү 5 жил яригдж байгаа Дархан Улаанбаатар чиглэлийн 204 км автоцамын бүтээн байгуулалт 2023 оны 10 дугаар сард бүрэн ашиглалтанд орно гэж одоогийн зам тээврийн хөгжлийн сайд халтар мэддэд байгаа юм а.